Эдийн засгийн цэцэр төвлөлийг бий болгох юм бол төргийг бид чанаржуулах шаардлагатай байна тий. А хойтгурш бол долларын ноёрхлыг унгахаа мэдгэцчлээ. Тэгэхээр манай улс энэ доллар дарамтлуулж байгаа энэ ханшийн зөрүүнээс үүсэж байгаа алдагдлыг дахиж ийм нөхцөл байдалд орохгүй байхын тулд бид төргөө яаж хөдөлгөлтэй болох вэ? Төргөө яаж эргэлтэнд оруулах вэ? Ер нь төгрөг гэхээсээ илүү бид нар ерөөсөө экспортоор дэмжиж нөгөө нэг бомтос хэрэглэж яриад байгаа шүү дээ. Хүчин чадлыг чи 3 дахин сайжруулъя. Одоо 3 төмөр зам тоотой бомт байгаа. Энийгээ 9 болгоё. Гэвч мэтлэн одоо том болдгоо да. Энэ хэрэгцээ бид ч тух хүснээрээ экспортоо нэмэгдүүл. Экспорт юу 9 их 80 доллар. Энэ чинь бор 50 их 80 доллар хийх болцоод байхгүй юу? Тэнгээ манай нөгөө Монгол банкны дээр валютын нөөц нэмэгдэнэ. Манай валютын нөөц өөрөө нэмэгдэх хэрэг чинь төгрөгд итэх хэтгэл чинь өөрөө нэмэгдээ. Тэгэхээр хайш өөрөө буураад хэлнэ. Тийм болохоор ерөөсөө экспорт л хамгийн чухал. Олон нийтийн зүгээс өнөөдөр одоо банкууд ч гэдэм үү 1000-аас илүү одоо доллар гарахгүй байх ийм нөхцөл байдал руу орчиж байгаа байхгүй юу? Гэтэл та өнөөдөр төгрөгийг чангаруулах тал дээр төдийлөн тийм ач холбогдол цагийн хариултан дээр ч юм бол гарсангүй л дээ. Гэтэл өнөөдөр төгрөгийг л илүү хүнцэндээ байлгах ядаж одоо энэ төвшөндөө байлгахыг хүсэж байна шүү дээ. Яа, одоо нэг арга хэмжээ нь бол та бүхэн мэдж байгаа хаа одоо Монгол банк бодлогын хүүгээ чангалсан 9% оруулсан. Энэ бол төгрөгийг өгөөж нэмж байгаа. Гэтэ энэ эффект нь эдийн засгт ихтэй шууд ирдэггүй маа. Манай Монголд бол 4-6 сарын дараа ирдэг гэсэн тийм судалгаа байдаг. Мөнгөний бодлого янз бүрийн шийдвэр. А тэгвэл нүүл миний одоо экспорт хэрэгтэй. Манай улс чинь бодвол одоо хэрвээ хангалттай нөгөө нэг экспортоо гаргаад хүснээр гаргаад бид нар чинь өнөөдөр ийм байдалд орохгүй. Юу 30000 харин агуул 1100 та доллар авах болцоод шүү дээ. Жишээлбэл одоо нодлон гэхэд чинь бид нар яг хүснээрээ нүүрсээ гаргасан болвол манай экспорт чинь ба 17 тэрбум болсон гэсэн. 17 тэрбум чинь өнөөдөр 9 тэрбум болсон ба 8 тэрбумэр илүү өнчин бол манай нийт валютын нөөцөөс 3 дахин илүү хаваацтай. Тэгэхээр бид нар ахаал экспортоод анхаарах хэрэгтэй. Яагаад гэвэл төгрөгийг чинь харамсалтай манай улсын эдийн засаг өөрөө жоох юм болохоор одоо төгрөг аваад Хонконгд ч юм уу Америкт ч солиулж чадахгүй байхгүй бид нар харамсалтай. А долларыг одоо хинт солиулж чадна. Тэгэхээр бид нар экспортоо нэмэгдүүлж ажил доллар авч ижил тэр төгрөгийнхөө өгөөж хадгалж чадна л та. Ерөөсө гашуун үнэн энэ өөр ямар ч юм байхгүй. Одоо яг дөрвөн сар хавруулж байгаа гэдэгт айлхал. Яг тийм. Ийм л нөхцөл байгаа юм аа. Үний өсөлтөд та түрүү шийдлийг бол нефттэй холбож ярьж штэ. За энэ бол нөгөө алсынхаа алстаа бол энэ үр дүнтэй авах. Гэхдээ үнөө маргааш хүмүүсийн амьдрал бол маш хүнд байгаа байхгүй юу? Яагаад гэвэл өргөн хэрэглээний хүнсний бүтээгдэхүүн үнэ хүртэл нэгээс хоёр дахин мар өсчөөд энэ л хоёр дахин өрн өсчөөд байгаа байхгүй юу? Нугарчад байна. Тэгэхээр энэ дээр одоо нөгөө богино хугацаанд шийдэл бас хэрэгтэй байгаад байгаа. Юу нэ энэнтэй ярихад бол засгийн газар нэг төлөвлөгөө боловсруулж байгаа. А тэр нь одоо их хурдтай одоонд орж ирээгүй байгаа. Гэхдээ би сонссон боловсруулж байгаа. Төлөвлөгөө боловсруулж байгаа. Тэгээд яг нэгтгэхэд агуулж магтдаггүй маргааш бүлэгтэр танилцуулагдаад тэг чааш яваа. Гэхдээ ямар ч нэг төлөвлөгөө боловсруулж байгаа биэлмээр байна. Та бүхэн бас зарим сонссон бочиж болоо шатууны импортын татврыг боловлуулна. Гэвч мэтлэн одоо үнийн барих ард иртэйг худалдаа авах чадрын хангах хадгалах тийм нэг төлөвлөгөө барьж байгаа л та. Богино хугацааны тийм дайны үе шоктой байгаа үед тийм төлөвлөгөө боловсруулж байгаа. Гэтэ би танилцааг болохоор өөрөө хэлчихэхгүй байна. Танилцаад энэ дээр бас дэлгэрэнгүй та бүхэнд бас яриа өгөхөд бэлэн байна. Одоо нефтийн үйлдвэрийн явцын тухай танд ямар мэдээлэл байна? Жишээ нь одоо энэ үйлдвэр дээр ажиллаж байгаа энтгүүд нь гараа явчихсан гэсэн ийм мэдээлэл жишээ нь авсан. А ер нь бол жоохон гаццсан байгаа гэдэг ийм мэдээллүүд байгаа. Бодит байдал дээр бас ямар байна? Бид нар энэний одоо үр дүнгийн хүртэхэд бас хэдийн хэрийн хугацаа шаардлагатаар. Тэгээ ер нь бол би одоо өөрөө очиж үзээгүй тэр үйлдвэрийг. Зүгээр одоо хүмүүс цаасан дээр л харсан. А тэгтээ явц бол цаасан дээр хэмээрээ. Би яг оч болцсон гараагүй л энэ л очиж үзмээр л байна. Нефт боловсруулалт үйлдвэр очиж үзмээр байна. За нөгөө нь төмөр замын бүтээмж байгуулалт очиж үзмээр байна тий. Ийм л олоод энэ байна л та очих хэвээр. Гэхдээ яг цаг зав гарахгүй чуулга ихэлсэн болоо чадахгүй байгаа даа л та. Гэхдээ ямар ч хагас потенциал дээр ч юм уу явах нь зүйтэй гэж би харж байна. Гэхдээ мэдээж очихдоо л зөвшөөрлөө авах нь одоо 4 жилийн дагавал очих юм л та. Яг хаа бичиг явуулаад л үзэн л та. Тэгвэр шууд хаалган тавшаа хоёр ороо үзье болохгүй шүү дээ. А үйл явд нь явж байгаа гэж мэдээлэл байгаа шүү дээ. Гаццсан зогцсон гэсэн юм байхгүй ба. Газар дээр бас өөр байгаа тээ. Тийм. За очиж дараа нь би тэр очиж үзчихэ таа бүхэн хэлээ. Өнөөдөр үнийн өсөлт бодит байдал дээр бүх давхраг дээр нөлөөлөд эхлээлт мэдрэгдэж байна тий. Тэгэхээр залуучуудын өнөөдөр ийм асуудал ярьж байгаа гад оо нөгөө талд бол сошиал орчинд гэх юм уу. А үнийн өсөлтийн асуудлаар залуучууд нэгдэх ёстой байтал өнөөдөр бол намын хурал дээр бол ийм олноороо цугсан байна гэдэг ч юм уу. Энэ бол миний дүгнэлт шүүмжлэл явж байна л да. Тэгэхээр үнийн өсөлтийн шалтгаанууд дээр мэдээж цар тахал гэдгээс өөр ямар ямар хүчин зүйл засаг түрүүд ер нь ямар арга хэмжээ авах ёстойгоо авч чадахгүй байгаа юм бэ гэдэг дээр хүмүүс хариулт хайж байна. За ямар ч гэсэн үнэ өсөлт бол би түр хэлсэн 14.2% та болчлоо. Мөн одоо цаашаа өсөх тийм магадлалч байгаад байна.
Тэгэхээр энэ юу харагдаж байна гэхээр ерөөсөй хоёулын юм ярмаар байна. Нэгдүгээр нь бид нар дотооддоо үргийн хэлэн барааны үйлдвэрлэдэг болмоор байна. Яагаараа бараг 80% нь урдаас аваад байна шүү дээ. Тэгэхгүй дотоод үйлдвэрлэе. За хоёрт нь бол одоо жишээл нефц бүтээгдэхүүн байгаа. Хамгийн том үнэ өсөлтөд өдөгч өөр нефц гэдэг. Ийм судалгаа байдаг. Хэрвээ нефцний үнэ 1% өсвөл бензин үнэ тэр нь үргэн хэрэглэний бараан дээр 0.15% ирдэг. 6 сарын дотор ирдэг. Тийм болохоор өнөөдөр бол гадаад орчноос болоод одоо нефтийн үнэ өссөн. Тэгэнгүүт юу болж байгаа гэхээр чинчэн бол нөгөө нэг үргэн хэрэглэн бараанд ирэх хэвгүй. Тэгэхээр одоо нөгөө нэг нефтээ дотор цөмөрөө үйлдвэрдэг болно. А тэр нь бод нөхцөл нь бүрдэж байгаа та бүхэн мэдэж байгаа хаа одоо говьд нефт боловсруулах үйлдвэр баригдаж байгаа. Манай Монгол улс ч өөрөө 6 сая баррел нефт экспорт гэх мөртлөө хойноос нефт 100% аваад байгаа хэвгүй. Тэгэхээр бид нар ядаж адгийн цаана гэдэг одоо юу өөрөө нефт боловсруулдаг олчвал тэгэл нөгөө нэг шатгууны өнжө өсөхгүй тогтмортой байна. Үнэ дагаад үнэ өсөлт өөрөө намжих болцоо нэгдэж шүү дээ.